Мэргэжил бүхэн сайхан. Эрхэм хүүхэд залуусаа, та бүхэн ирээдүйд ямар мэргэжилтэй болохыг хүсдэг вэ? Хүссэн мэргэжлээ сонгон ирээдүйд чадварлаг мэргэжилтнүүд болж эх орондоо их үйлийг бүтээхэд тань бид туслая. Та мэргэжлийн сонголтоо хийж амжаагүй бол бид энэхүү сайтаараа дамжуулан 60 гаруй мэргэжлүүдийн танилцуулга, эрэлт хэрэгцээ, онцлог, давуу талыг харуулсан бүрэн цогц мэдээллийг танд хүргэж байна. Зарим мэргэжлийн видео танилцуулгыг дохионы хэлний хамт та бүхэн үзэн сонирхоорой. Мөн энэхүү вебсайт нь гар утасны аппликейшнтэй болсныг дуулгахад таатай байна. Мэргэжлийн сонголт бол амьдралын хамгийн чухал сонголтын нэг. Та бүхэнд амжилт хүсье. Мэргэжил цэгээн байна. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам болон хөдөлмөр халамжийн үйлчилгээний ерөнхий газрын захиалгаар холбооны Бүгд Найрамдах Герман улс, Швейцар болон Австралийн засгийн газрын санхүүжилтээр Германы олон улсын хамтын ажиллагааны нийгэмлэгээс хэрэгжүүлж буй түншлэлд суурилсан мэргэжлийн боловсрол сургалт төслийн үйл ажиллагааны хүрээнд мэргэжлийн боловсрол сургалт түншлэл төрийн бус байгууллага хийж гүйцэтгэв. Мэргэжил цэг мн.